Монгол Улсын Их Хурлын дарга Гомбч авийн зандан шатар бүгд найрамдах Түрк улсад хийж байгаа албан ёсны альчлахаа хүрээнд Измир Катип Чилеби их сургууль зочиллоо. Тус их сургуулийн эрдмийн зөвлөл Улсын Их Хурлын даргад хүндэт доктор цол олгохоор шийдвэрлсэн байна. Хоёр улсын хувьд түүг соёлын хувьд олон мянган жилийн харилцаатай явж ирснийг Улсын Их Хурлын дарга онцоллоо. Зандан шатар нь Элийн Жандал буюу Монголын түүх соёлын тусгалуудыг нээн илрүүлэх ажлыг дэмжих бодлогын хаан хүрээнд Монгол улсын судлаачдыг бүгд найрамд Турк улсын нутаг дэвсгэр дээр тус орны судлаачдтай хамтран Анатолийн хог буюу Илхадын тусгалыг судлах хамтын ажиллагааг дэмжсэн явдал нь Монгол төдийгүй Төв Азийн судалгаанд үнэтэй хувь нэмрээ оруулсныг онцлон тэмдэглэх хэрэгтэй. Тус их сургуулийн эрдмийн зөвлөлийн гишүүдэд санал нэгтэйгээр хүндэт доктор цол олгохоор шийдвэрлсэн юм. Улсын хурлын дарга хувьд тус сургуулийн хүндэт докторын цол хүртэж байгаа 3 дахь хүн гадаадын анхны иргэн болж байна. Манай хоёр улсын хувьд дипломат харилцаа тогтоогод удаагүй байгаа ч түүх соёл уламж харилцааны хувьд олон мянган жилийн түүхтэй. Одоо Монгол оронд байгаа төргийн үеийн хөшөө дурсгал түүхийн олдор үүнийг гэрчлэнэ гэдгийг улсын хурлын дарга онцолж байлаа. Судалж ингэж харьцуулсан судалгаа зөвхөн хэл судлалын археологийн судалгааны төдийгүй хэл судлал түүх хууль судлал гэдэг олон салбарт бол маш их судлах зүйл байгааг эрдэмтдийн зөвлөлийн гишүүд таа хүнийг анхаарлаа хандуулж энэ талаар судалгааны ажлыг өргөжүүлэхийг хүсэж байна. Энэ сургууль нь бүгд найрамдах Түрк улсын төрийн өмчит томоохон сургуулиудын нэг 2019 онд Монгол улсын их сургуультай хамтран ажиллаж санал бичиг байгуулснаас хойш оюутны солилцооны хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна.